За Rizzo гэдэг одоо дархны био ондрог компани Rizzo бордог манайха сүүлийн одоо 2 дахь жилдээ эргэлж байна. За эхний жилдээ хэрэглээд нодлон гэсэн үг шүү дээ. Анх үр өрсөлгөөгээ тарихтаа нөгөө 1 литр бордогоо 9 дахин шингэрүүлж хэрэглээд тэгээ ядчихсан миний хувьд айгүй үр дүнтэй байсан. Одоо тарьж байгаа ургамал маань нэг бас одоо дархлаа гэсэн үг шүү дээ. Тийм ээ, шууд өрсөлгийг газарт суулгах, бордондоо хэрэглээд тарих хоёр бол ялгаатай байсан учраас ядчихсан үр дүнтэй байсан болохоор энэ жил 2 дахь удаага хэрэглээд бас ард иргэдтэй бас санал болгож хэлж байгаа. За энэ бордог хэрэглэх юм байна. Ингээд ногоонд одоо ургаж байгаа таримлт маань үнэхээр ач тустай байгааг нь өөрөө мэдэрсэн болохоор сортоор нь ингээд тусны ярих юм бол нэг 28 нэр төрлийн таримл тарьж байгаа. Тэгээ одоо жишээ нь өрөстим гэхэд 4 төрлийн сорт, улаан лойл гэхэд одоо жижиг чээрэ, шар үрлгээл, эсвэл том тоостой ч гэдэг юм уу, лиана ч гэдэг юм орс ингээд нэлээд олон сортууд байгаа. Тэгээ бас чинжүүг бас нэлээд олон төрлөөр бас тарьдаг байгаа манайх. Ерөнхийдөө их олон даршлагаа хийдэг учраас тэрэндээ зориулж бас. Ядчихсан энэ хэрэглэхэн зүйтэй мал гэж ард иргэдтэй уриалмаар байна. Тийм. Ер нь анханасаа яг хөвсгөл нутагч өөрөө юм хүүтэн сэрүүн уур амьсгалтай, эрс тэрс уур амьсгалтай. Тийм болохоор бид нар одоо яг хуучны шиг бас тариалаад байхад бас жоохон тийм байна. Тэгээд яг энэ ниймэлт үнэхээр юм эко хэрэгтэй юмыг бол ногоочтой хэрэгэлж сураасаа заншаашаал гэж хэлмээр байна. Тэгээ био ондрог компанид их баярлалаа. Одоо ийм сайхан бордоо гаргаж ингэж тариаламжтай нийлүүлж байгаад нь үнэхээр их баярлж байна.